За, номон дээр морь унаад ямар байна, миний охин? Гоё байна уу? Аа. Тэр тэгээ ийч ярьж тэгээд Орхон аймгийн наадмын түрүү морь байна энэ. Аялгаа унаж үзэх үү? За, тэг миний ийш ороо зогсож. Аялгаа ийш ороо зогсож. Номон дээр дүүгээ буухлаар нэг. Тэгээ нэг унаад ирчих заа. Тэргэл ядаргаатай олон юм. Олон юм ярьж байна уу за. За, ингээ манай морины хүүхдүүд ч мундаг хүүхд. Дүүгийн нэр хэн билээ? Цагдаагийн Тэнгис. Тэнгис аа, Тэнгис цагдаа. За, улаан малгай хэн билээ? Мөнх. Эрдэм. Мөнх Эрдэм юм уу? Мөгөгийн хүүхэд үү? Хэний хүүхэд? Эрхэгийн хүүхэд юм уу? Аа, Пүүжигийн хүүхэд юм аа. За. За, ингээд. За, болно аханд одоо энэ охиныг нэг унуулчих. А, миний орол хийцэн. Орол тэр чарган дээр хэлсэн шүү дээ. Өө, энэ бүр өстэй зөндөө олон моринууд. Аа, давааг баг шээж. Аа? Давааг баг шээж. Хаана? Цаа. Тэнэгтэд яагаад тийш шийгээд байгаа юм. За, миний орчих. За, миний хон бочих. За. За, ялгаа шин ингээд тогоогд. За, энэ агаан чамайг мордуулаад өгнө. За, дүүгийн нэр хэн билээ? Аа, угтах. Гутлаа. Очооч тэр агаа дээр очи. Аа, эдгээр ямар хөөрхөн тий. Тугалнууд уу? Тугалнууд хөөрхөн байгаа шүү дээ. Аа? Дийлгүй байд наа чи хөнгөн. Хөнгөн байгаа шүү дээ. Яа, за миний охин жолоогоо барьчих. Аа, за. Тэр хоёр агаа дээр очлоо. Тэр хоёр агаа чи яаж вэ? Хөшөлчихгүй байгаа. Үгүй яахгүй. Аа. Ийм хөөрхөн хүүхэд харж ирсэн үү? За, аялгуу ямар байна? Үй, унагалаа штэ. Яаж? Энэ мөр харъя хоёр байна. Мөр мөр мөр. Гоё юм уу? Таалагдж байна уу? Гоё юм уу? Морь харах гоё юм уу? Энэ энэ охин морь унд шүү дээ. Энэ хурдан морь унж уралддаг шүү дээ. Чи хэдэн настай билээ? 3. Үгүй 3 гинэ. 3 гинэ. 8 настай юм уу? Хоёр ч бараг чичээ юм шүү. Манай нэг аа. Чи хөөрөө. Аа. Йоо ёо энэ хөтөл хөтөл. За, даваа хүү тэнд морь бугуйлдах гэж байна. Ингээ морь гинэ. Тугал бугуйлдах гэж. Өө е. Ор. Хүү явъя. Илчгүй. Үе ийхэл бацхтаа. Одоо хөө. За, болно ахан дөө. За, миний охин найзуудтай тоглоор. Өө, энэ жоохныг хараа явж байгааг нь хараа. Өө, нүцгэн явж шдээ бараг. Аа, чүү. Э? Бичлэх юм уу? Үгүй, бичлэг чинь. Энэ нөгөө морьд нь айцсан бэ?.